улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын гишүүн Б. Пүрүвдоржоос 2020 оны 4-р сарын 17-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн онцгой албан тэтгэврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурлын чуулганы 2021 оны 7-р сарын 1-ний өдрийн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн. Төсвийн байнгын орон 2021 оны 7-р сарын 2-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед тухайн зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулахгүйгээр уг асуудлыг гүйцээн боловсруулж хуулийн төсөл тусгагдсан зарим нэр томьёо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа Монгол улсын стандартад нийцүүлэн өөрчлөх чиглэл өгсний дагуу дахин боловсруулж санал хураалгахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэх үед улсын их хурлын гишүүн Г. Амар Төвшин, С. Бэмцэгт нараас стандартын шаардлага хангагдаагүй бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүдийн тусгай зөвшөөрлийг цуцлахгүй байгаагаас стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүнийг технологийн дагуу үйлдвэрлэдэг тусгай зөвшөөрөлтэй зарим аж ахуйн нэгжүүдийг хохироож байгаа тул эдгээр аж ахуйн нэгжийн асуудлыг судлан Монгол улсын 2022 оны төсвийн төслийг улсын их хурлд өргөн мэдүүлэхдээ холбогд хуулийн төслийг хамтад өргөн мэдүүлэх чиглэлийг засгийн газарт өгөх нь зүйтэй гэж үзлээ. Хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналыг та бүхэн тараасан болно. Онцгой албан тэтгэврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын орооны танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ онцгой албан тэтгэврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн хуулийн төслийг эцэслэн баталж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.